Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын гишүүн Бэбатэр дэн Искамбатар эн Ганибал эл эн хамгалан нарын гишүүдээс 2021 оны 3 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинчлэн батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилэлцэх хэсэг асуудлыг ёс зүйн сахилгах хариуцлагын байнгын хороо 2021 оны 11-р сарын 10-ний өдрийн хуралдаанаараа хилэлцлээ. Улсын хурлын тогтоолын төсөл санаачлагчид улсын хурлын гишүүний ёс зүйн дүрмийн төслийг улсын хурлын тухай хуулийн гишүүний бүрэн эрхтэй холбоотой 8 дугаар зүйл гишүүний бүрэн эрхийн баталгаа гишүүн хавсран гүйцэтгэж болох ажил албан тушаал гишүүнд хориглох үйл ажиллагаатай холбоотой 40 42 43 дугаар зүйл улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн хуралдааны дэгтэй холбоотой зохицуулалт Хуралдааны дэг зөрчсөн гишүүнд хүлээлгэх хариуцлагатай холбоотой 18 дугаар зүйлд тус тус нийцүүлэн улсын хурлын гишүүний ёс зүйн хим химжээ шаардлага хариуцлагын талаар тусгасан. Улсын хурлын тухай хуулийн 24-р зүйлийн 4-р хэсэгт заасан ёс зүй сахилгах хариуцлагын байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээний тухайлбал Улсын хурлын гишүүний ёс зүй сахилгын асуудал, чуулганы хуралдааны дэг сахиулах, гишүүний хөрөнгө орлогын мэдүүлэг, гишүүний төсвийн төлөвлөлт, гүйцэтгэлийн хяналт, нэгдсэн хуралдааны эрцийн асуудал, гишүүний ёс зүйн асуудлаар ирүүлсэн иргэдийн өргөдөл гомдлыг хянан шийдвэрлэх, улсын хурлын гишүүн нь ёс зүйн зөрчил гаргасан тохиолдолд ёс зүйн хариуцлага ноогдуулах зэрэг ёс зүй сахилгах хариуцлагын тогтолцоог сайжруулах асуудлуудыг төсөлд тусгам боловсруулжээ. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Бэйсэн гишүүний бүрэн эрхтэй холбоотой зохицуултын талаар улсын хурлын гишүүн Бямцогт зөвхөн гишүүдийн ёс зүй сахилгах хариуцлагыг сайжруулах төдийгүй төрийн өндөр албан тушаалтнууд төрийн албан хаагчдын ёс зүй сахилгах хариуцлагыг сайжруулах асуудалд анхаарах тодорхой өөрчлөлт хийх талаар байнгын хороо цаашид хэрхэн ажиллах Төрийн албан хаагчийн сахилгах хариуцлагын тухай хуулийн төслийг өргөн мэдүүлэх, батлуулах талаар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Искамбатар ёс зүйн асуудал гишүүд манлайлах, дүрмийн төслийн 7-р зүйлд гишүүний албан томилтын зардалтай холбоотой асуудлыг наривчлан тусгах, төслийн 11-р зүйлд гишүүн ёс зүйн дүрмийг зөрчсөн тохиолдолд хариуцлага хүлээлгэх, сануулга өгөх асуудлаар сонгогч иргэдэд тодорхой мэдээлэл өгдөг байх асуудлыг төсөлд тусгах талаар Улсын хурлын гишүүн Баярсайхан салбар бүрт байгаа ёс зүйгүй хариуцлагагүй үйлдэлийг арилгах төрийн үйлчлэгийг иргэдэд нээлттэй шударга шуурхаж болгох Улсын хурлын гишүүд ёс зүй сахилгах хариуцлагыг сайжруулах талаар өөрсдөөсөө эхлэх ёс зүйн шинжилсэн дүрм холбогдох хуулийг батлуулах төрийн албаны үйлчлэгийг ёс зүйг сайжруулах нь нийгэмд чухал ач холбогдолтойг анхаарах Төсөв хөрөнгө зарж зохион байгуулсан хилэлцүүлэг хурал зөвлөгөөнөөс гарсан шийдвэрийн хэрэгжилтэнд хяналт тавих. Улсын төсөв баталсны дараа төсвийн хэрэгжилт гүйцэтгэлд аудитын байгууллагаас гаргадаг дүгнэлт зөвлөмжийн дагуу хяналт хариуцлагын тогтолцоог сайжруулах, төрийн албаны ёс зүйн хороодын ажлыг эрчимжүүлэх, эрх бүхий албан тушаалтнууд баг бүрдүүлэх нэрээр ёс зүйгүй хариуцлагагүй хүмүүсийг төрийн албанд томилох зөрчил дутагдал гарч байгааг арилгах. Төрийн албаны зөвлөл хараат бус зарчмаар ажиллахад анхаарах асуудлаар тус тус үг хэлсэн болно. Улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хүрээнд хилцэх хэсэг асуудлаар санал хураалт явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 85.7% нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын гишүүний ёс зүйн дүрмийг шинчлэн батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилэлцэх хэсэг талаарх ёс зүй сахилгах хариуцлагын байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За хууль санаачилгын хэлтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух гишүүд байна.